хэлцэж байгаа. За, малын болгоо бол сүүлийн жилүүдэд жил бүр одоо тасралтгүй нэмэгдэж байгаа ийм гэмтрэг байгаа. Ийм болохоор энэ улсын хурлын гишүүн бодорчлон нарын бидний эдэн гишүүд нэлээд энэ малын болгоог гэмтрэгт оногдуулах ял шийтгэлийг чангатгах, за хуулийн хийдэл гаргаулахгүй байх үүднээс эргэн хуульд нэмэлт өөрчлөлт тухай, за мөн зөрчлийн хуульд нэмэлт өөрчлөлт тухай хуулийн төслүүдийг санаачилж өргөн бариад ингээд одоо хэлцээ явьж байгаа. За, энэ дээр бол их хурлаас ажлын хэсэг гарч ажилласан байна. За, энэ дээр бол зарчмын зөрчлөлтөд саналууд бас ажлын хэсэг гаргасан байгаа юм байна. За, энд бол хууль санаачлагч бидний концепттой ерөнхийдөө нийцж байгаа учраас хол зөрөөтэй биш учраас бол дэмжих боломжтой гэж үзэж байна. Гэтэл нэг 2-3 зүйлийг бас тодорхойлчихъя гэж бодож байна. За, энд мал хулгайлах гэмтрэх тоногдуулах ял шийтгэлдэр бол хөндрүүлэх нөхцөл 5 нөхцөл байдлыг зааж өгсөн. Үүний дотор олон тооны мал гэдэг ийм одоо 17-12-т байгаа энэ тодорхойлолт байгаа. За, энэ тодорхойлолтоор одоогийн хуулиар бол 24 бог 8 бодоос дээш тооны малыг ойлгохоор байгаа юм. За, гэтээ бид бол нь хууль санаачлагчид 5 бог 1 бодоос дээш тооны малыг олон тооны мал гэж үзэхээр тусгасан байсан. За, ажлын хэсгээс үүнийг 8 бог 2 бод түүнээс дээш гэж өөрчилж оруулж ирсэн байгаа юм байна. Тэгээ олон тооны мал гэдгийг хэрхэн тодорхойлсноор энэ ялын хөндрүүлэх нөхцөл байдал маань хэр төвшөнд очих юм, хэрхэн ял шийтгэл оногдуулах уу гэдэг зүйл маань тодорхойлогдно. Тэгэхээр энэ ажлын хэсгээс энэ бидний өргөн барьснаас баг зэрэг хөнгөрүүлээд буюу 3 богийн зөрүүтгээр ингээд томьёосон байна л да. Ингээд өөрчлөсөн үндэслэл нь юм бэ гэдэг нэг дуус тодруулж асууя. За, хоёр дугаарт эхний энэ асуултаа холбогдуулаад уйлдуулаад үзэхээр бодыг бог шилжүүлэхтэй холбоотой энэ дараагийн томьёолол бол яригдаж таарна. Нэг бодыг 5 богоор тооцох санд орулсан. Эрүүгийн хуулийн одоогийн заалт нь 3 богоор тооцож байгаа. За, ажлын хэсэг болохоор 4 бог гэдэг одоо яг дундуур нь оруулаад ирсэн байна л да. Дундуур нь оруулаад ирсэн байна. Тэгэхээр бод малын эдийн засгийн үнэлгээ нь талаас энэ бодыг 4 богоор тооцоод байгаа мó. Энэ нь одоо зөв гэж үзсэн юм уу? Энийг бас үндэслэл тооцоонууд нь одоо юу юм бэ гэдэг ажлын хэсгээс мөн тодруулъя. За, харин энэ хууль санаачлагчдын хувьд хөндрүүлэх нөхцөл байдал буюу одоо диспозицийн хувьд бол бид нэгэн хэдэн зүйлүүдийг нэмж одоо нөхцөл байдлуудыг нэмж оруулсан. За, үүн дээр бол малын хулгай хөндрүүлэх нөхцөлтэй гэмтрэгдэр бол улсын хилээр одоо нэвтрүүлж мал хулгайлах гэмтрэг үүсгэн бол энэ хөндрүүлэхээр одоо ийм өөрчлөлт орж байгаа. За, энэ бол их чухал заалтаа гэж бодож байна. За, мал хулгайлах гэмтрэг ялангуяа хилийн малын хулгай бол манай хөвсгөл завхан одоо Усан аймгаар хөвчлэн гардаг. За, ингээд энэ гарсан алдагдсан малыг одоо тогтоосон боловч хохирол нь одоо төлөгддөггүй ийм нөхцөл байдал байдаг. За, одоо энэ хөдөө орон нутагт ажиллаж байхад ч гэсэн одоо малчд мал алдчихдаг, тэр нь хил гараад явцсан тодорхой болдог. Түүнийг нь бол Монголын хууль албаны байгууллага тогтоодог. За, зарим нь бол Оросын албаны улсад бас эзэн холбогдлогчийн тогтоосон байдаг. За, ингээд тэндээ ял шийтгэл авсан мөртлөө хохирол нь төлөгдөж орж ирдэггүй нөгөө тухайн иргэндээ. За, энэ нөхцөл байдлын талаар бас манай ажлын хэсэг бас тодорхой хариулт өгөөч. Хитэн ийм хэрэг байна, хэдийн тооны хохиролтой хэрэг байна. За, хитэн иргэн энэ хохирлоо нөхөн төлүүлж аваад байна вэ гэдэг талаар тодорхой мэдээлэл өгөөч. Ер нь энэ чиглэлээр одоо ямархоо ажлуудыг хууль зүйн манай цагдаагийн байгууллага шүүхэн шийдвэр гүйцэтгэх байгууллагын хийж байгаа вэ гэдэг ямархоо ажлууд гэж талаараа тувчхан танилцуулга авъя гэж бодож байна. За, ер нь бол яг энэ хуулийн нэг гол өөрчлөлт бол манай малчтын хамгийн их шүүмжлээд байсан за мал хулгай малын хулгай гэмтэр ажлын хэсэг цагдаагийн ерхий газрын батхан жаргал дээр байгаа юм. Хэ хариулах юм? Нэм даваа сайн зэрэг хууль зүйн ямны хууль зүйн болон газрын дарга. 83 дугаар микрофон. 83 дугаар ажлын хэсгийн 83. За, 18 онд улсын хэмжээнд бүртгэгдсэн нийт гэмтэргээс одоо 1096 гэмтэрэг нь одоо малын хулгайтай байсан. Малын хулгай гэмтэр бүртгэжсэн бол энэ онд бас жоохон малын хулгай нэлээд өсөлттэй буюу 1800 орчим 1809 гэмтэрэгт 1200 хүн холбогдсон байдалтайгаар одоо шалгаж байна. За, үндсэндээ энэ малын хулгай дээр бас улсын хилээр одоо дамжуулж үлдэх, нэвтрүүлж үлдэх асуудлууд бас энэ хил орчмын аймагуудад, хил орчмын бүсдээ сумуудад бас нэлээд гарч байгаа. Үүнтэй холбоотойгоор бас энэ хөндрүүлэх бүрэлдэхүүнээр авч хилцэж үүнийг бас одоо тагнуулын байгууллага болон бас шалах болцоотойгоор бас оруулж ирж байгаа.
түүнчлэн за тэр бодыг олон тооны мал гэдэг ойлголт дээр бол ажлын хэсэгт ярьсан. За засгийн газраас өргөн барьсан болоод гишүүдээс өргөн барьсан төсөл дээр нэгтгэхэд үндсэндээ олон тооны малыг 8 бог 2 бодод түүнээс дээш гэсэн томьёолоор оруулж ирсэн байж байгаа. За яг зөвхөн шилжүүлэх асуудал дээр бол үндсэндээ бас тухайн тэр малын ашиг шим одоо эдийн засгийн бас агуулгыг харья. Өөрөөр хэлэх юм бол одоо зах зээл дээр бас үхэр одоо адуу одоо 600-аас 1 сая төгрөгийн хооронд байхад одоо хонь одоо 100 мянгатай байхад бас яг энэ дүүцүүлэхэд бас хитрхи бас одоо эдийн засгийн агуулга талаас зөрүү гараад байна гэж байгаа учраас бас энийг нь жоохон ойртуулах байдлаар одоо нэг бод дээр 4 богоор тооцож байгаа. Өөрөөр хэлэх юм бол хонийг одоо зүгээр дундчлаа зах зээлийн анчаар авцгаад нэг хонийг 100 мянгаа тооцоод нэг 400 мянга за үхэр бол үндсэндээ бас зах зээл дээр бол нэг 600 мянгаас дээш гэж байж байгаа. Тэгэхээр бас яг энэ шилжүүлэх асуудал дээр эдийн засгийн юм том зөрүү гараад байгаа учраас энийг жоохон ойртуулах байдлаар бас ажлын хэсэг дээр ярилцаж ингэ шийдэгдсэн байж байгаа. За зочид танилцуулъя. Улсын хурлын гишүүн Лувсан Цэрэнгийн энх хамгаалангийн урилгаар Хүсгэл аймгийн Мөрөн Дэлгэр Мөрөн Дитэм Загсалбар сургуулийн багш нар улсын хурлын үйл ажиллагаа төрийн ордонтой танилцж байна. За багш нартаа улсын хурлын гишүүдийн нэрийн өмнөөс Эрдэм номын их ажилд нь өндөр амжилтыг хүсэрэе. За октябрийн баасан хөөгшөө.